За, маш сонирхолтой нэг киног ярьж өгье. Олон хүнд хүрх болтгоо гэж шүмшиглээд энэ удаагийн дугаараа эхлүүлцгээе. Өнөөдөр хараал хэлэхгүй ээ. Гоё кино гоёор л ярий. Хүссэн хүнээ алж чаддаг Light Yagami. Яаж өөрийн чадвараа ашиглаж байгааг нь өклийн бурхан хүртэл хараад түнд хүндлэл үзүүлнэ. Японы үндэсний тэл үзээр гэмтэргийн тоо оширч байгаа талаар өгүүлнэ. Үүний хажуугаар бас олон тооны өклийн талаарс дөрдөн. Гудамжинд шоронгийн камерт байгаа гэмтэрэгтнүүд алгад сэжиглэгдэж байгаа. Эрен сурвалжлагдаж байгаа хүмүүсгээд бүгд нэг нэгээрээ хорвоог орхиж эхэлнэ. Өклийн шалтгаан нь бүгд зүрхний шигдээс. Үүнд нь харин Японы эрүүл мэндийн яам тэд бүгдээрээ нэг төрлийн вирусээр халдварсан байсан гэж мэдэгдэн. Интернэтэд харин энэ бүхнийг нэг хүн хийж байгаа гэсэн шум тархна. Түүнд хүмүүс Кира гэж нэр өгнө. Зарим нь түнд итгэхгүй, зарим нь харин түүнийг шудрах усны бэлэг тэмдэг гэж үзнэ. Оройны мэдээгээр хитгэн цагийн өмнө гарсан гэмтэргийн талаар сурвалжлна. Өрөнд орсон нэгэн залуу бактеримт гэж ороод хоёр хүн хорооч, таван хүн барьцаасан талаар мэдэгдэн. Цагдаагийнх нь түүний хувийн мэдээллийг ил болгож телевизрээр зарлана. Тэр мэдээг үзэж байсан оюутан залуу нэг дэвтэр гаргаж ирээд түүн дээрээ дээрэмчний яриг яагаад чимбэ биччихэв. Тэгтэл шууд л барьцаад байсан хүмүүс суллагдлаа. Дээрэмч харин байшин дотор үлдсэн. Тэр үхсэн. Түүний өвлийн шалтгаан харин зүрхний шигдээс гэж мэдэгдэн. Дээрэмчний нэрийг бичиж байсан залуу Ягами Лайт гэдэг. Тэр их сургуулийн оюутан. Сагсан бөмбөг сайн тоглодог, найз охиныгийн Сиори гэдэг. Аав шигэ мөрдөгч болох мөрөөдөлд ийм нэгэн залуу байна. Лайт шалгалтаа өгчөөд найз охинтойгоо өдрийн хоол идэхээр цайны газар руу явсан. Тэнд бүгд л гэмт хэрэгтүүдийн ирлэг Кира талаар ярилцсан. Light Kira-гийн талд орж түүнийг шудрах ёс сахиулагч гэж боддгоо хэлнэ. Харин Сиори эсрэг байр суурьтай байж гэмт хэрэгтнүүдийг зөвхөн хууль шүүх хэрэгтэй гэж хэлнэ. Тэгэхэр нь Light найз охинтойгоо Японд хууль яаж үйлчилдэг талаар ярьж өгнө. Тэр цагдаагийн газрын мэдээллийн нууцанд нэвтэрч чаддаг бөгөөд тийшээгээ гэмт хэрэгтнүүдийг ямар шийтгэл хүлээж байгааг олж мэдхэр байна. Гэтэл хүнд гэмт хэрэгтнүүдийн ихэнх нь суллагдаж байсан бөгөөд цагдаа нар энэ мэдээллийг нууцын зэрэгтээ хадгалж байсан байна. Амь насаа аюулд оруулан байж түүнийг хоёр нүдээрээ харсан гэдгийг ярина. Хэдэн сарын өмнө Куя гэдэг алуурчны хайж яваад түүнийг нэг бааранд олсон байна. Өнөөхөн найзуудыгаа тойруулаа суулгачихсан. Үйлцэх хэрэгүүдээ ярьж дүүгээрээ сайрхаад сууж байна. Тэгж яваад гинэ дээрэмчид өөрсдөг нь мөрдөж байгааг мэдээ залууг сүрдүүлж эхэлнэ. Такуяч түүний нүрэлөөр харж байгаа намайг хинч хизээч шоронд суулгаж чадахгүй гэж хэлнэ. Энэ түүхийн төгсгөлийг харин найз өхнөөс унаа. Тэр баарнаас айчихсан амтан гүйж гарч ирээд газраас нэг дэвтэр олдог. Хавцсан дээр нь харин өвхлийн дэвтэр гээд бичээтэй байна. Гэртэ ирээд нээж үзвэл зааврын байх бөгөөд энэ номонд нэр нь бичигдсэн хүн болгон насан эцэслэх болно. Зөвхөн тэдний нэр гаднах төрхийг л мэддэг байх хэрэгтэй гэсэн байна. Яг тэр үед мэдээгээр дахин нэг жаахан хүүхэд хөнөөсөн алуурчны талаар мэдээл. Залуу тоглоом шогломоор нэрийн дэвтэрдээ бичиж өрхөн. Маргааш өглөө нь Лайт нөгөө алуурчныг нас барсан талаар сонингоос олж уншина. Айх гайхах зэрэгцэн ч зүгээр санамсаргүй байдлаар давхцсан байх гэж бодно. Бүр баттай эсхийг мэдхийн тулд дэвтрийг цүнхэлж явна. Гудамжинд явж байгаа дахиад л Такуятай таарна. Тэгээд түүний нэрийг дэвтэртээ бичтэл өнөөхөн нүднийх нь өмнө тарчилж өхөн. Лайт айсанда дэвтрийг хаан олсон тэр газарт нь эргүүлж тавихаар буцаж ирнэ. Гэтэл түүнийг өклийн бурхан Рюк хүлээж байна. Би дэвтрээ энд унахчихсан. Гэхдээ чамаас би эргүүлж авахгүй гэж хэлнэ. Бас дэвтэрт хүрсэн болохоор чи намайг харж байгаа шүү гэж хэлнэ. Энэ үеэр цагдаа нар болоод байгаа алхахын хэргийг мөрдөж эхэлнэ. Тэдэнд ямар ч нотлох баримт байхгүй. Өгсөн хүмүүс нь ядаж байхад хоорондоо ямар ч холбоогүй. Тэд бүгдээрээ гэмт хэрэгтэн гэдгээсөө хооронд нь холбочхоор юм байсан. Тэдний мөрдлөхөнд Интерполын урилгаар маш олон алхахын хэргийг илрүүлсэн ээл гэгч нэртэй мөрдөгч оролцсон. Ээл хувийн мэдээлэл шатар нууцлах бүгд өөрийн туслах Атарига дамжуулж бусдад холбогд. Түүний дамжуулсан мэдээнд интернетэд Кира гэж нэрлэгдсэн хүн бол энэ бүх алхахын хэргийг үйлдсэн. Кира гэмт хэрэгтнүүдийг хороохдоо хэний ч тусламжийг авдаггүй. Тэр хамтрагчгүй гэж дамжуул. Алуурсныг олох мөрдлийн багийн ахлагчаар Лайтын авыг томилно. Лайт өклийн дэвтрийг өөртөө үлдээснээр өклийн бурхан түүнтэй хамт амьдарч түүнийг ажиглаж эхэлнэ. Лайт өөрийгөө өклийн бурхан болсон юм шиг бодож гэмт хэрэггүй ертөнцийг бүтээхэр шийдэн. Кира гэдэг нэр нь түүний хоёр дахь нэр болж өдрөө ирэх тусам түүнийг алдаршуулна. За зурагтар шуурхай мэдээ гэнэт дамжуулна. Энэ мэдээ дэлхийд даяар нэгэн зэрэг дамжуулагдчих байгаа бөгөөд Кирагийн хэргийг мөрдөж байгаагээд нэг нөхөр өөрийгөө танилцуулна. Нэр усаач хэлнэ. Өөрийгөө хит чүтсэн бяцхан гөлөг мэд би чамайг заавал барина гэж Кирад хандаж хэлнэ. Өөрийгөө баг бурхан гэж итгэчихсэн байгаа Кирад энэ нь үнэхээр таалагдсангүй. Шууд л түүний нэрийг дэвтэртээ бичиж өрхөн. Харин нөгөө зурагтар гарч ирсэн нөхөр зүрхээ бариад унаад өгөн. Үүний дараа шууд дамжуулалтанд жинхэнэ ээл гарч ирнэ. Тэгээд тэр Кираг хүнд хуруугаач хөрөхгүйгээр хорооч чаддаг үнэхээр гайхалтай чадвартай юм гэж хэлнэ. Саяны мэдээ дамжуулж байсан нөхөр бол үнэх хэрэгтэй. Цаазын ял сонссон гэмт хэрэгтэн байсан. Тэгээд ч энэ мэдээ дэлхий даяар биш зөвхөн Японд цацагдчих байгаа. Тиймээс чамайг би Японд байгаа гэдгийг олж мэдлээ гэж дамжуулна. Лайт ч ингэж баларлаа гэж бодноо. Тэр шудраг усны бэлэг тэмдэг байха болж Интерполоос 90 сурвалжлагдчих байгаа гэмт хэрэгтэн болж хувирна. Эл мөртлийн багийнхантай хурал юм. Тэр алга болсон он сар өдөр цаг минутыг нойрын судлаж, тэдгээр нь их сургуулийн оюутны хичээлийн хуваартай таарахгүй байгааг хэлж өгнө. Тиймээс Кира бол оюутан. Тэр хичээлгүй үедээ хүн алдаг гэсэн мэдээлэл өгнө. Ягамигийн гэр бүл оройн хоол идэж байна. Лайт автагаа Кирагийн мөртлийн талаар яриа өгнө.
Тэгээ жаахан ярьж байгаад гинэт аава би танд өмнө гэмтрэг илрүүлэхэд туслаж байсан шүү дээ. Би тантай мөрдлийн багт цуг оръё гэж хэлнэ. Аав нь харин дургуутж наад бодлоо толгооноос авчаа. Чи төртөө орооцолдод хэрэггүй гэж хэлнэ. Үүнээс хойш лайт дахин сэрэмж алдахгүй. Ягаад гэвэл тэр алуурчин харин аав нь түүнийг барих гэж хичээх мөрдөгч. Яг л нохоо сүлээ хазах гэж хичээдэг шиг. Лайт өөр төр нь төвлөрөөд байгаа тэр их анхаарлыг өөр тийш нь хандуулах хэрэгтэйг мэдэж байлаа. Тэр өдөр болгон цагдаагийн нууц бдэлийн санд нэвтэрч өөрийнхөө хэргийн талаарх явц хамгийн сүүлийн мөрдлийн баримтыг олж мэдэж байлаа. Лайт рүүгтэй зугаалж байгаа түүний араас хин нэг мөрдөж байгааг олж мэднэ. Үл мэддэгдэх залуу түүнийг орой болтол герт нь ортол дагана. Лайт араас нь дагаад байсан хүний нэрийг олж мэдхээр оройны мэдээгээр гарч байгаа дахин нэг юм тэрхтний хорохоор төлөвлөн. Өглөө нь лайт найз охинтойгоо сургуультай явахаар автобусан сунаа. Нөгөө залууч гисэн араас нь үсрээс уучих. Лайт шууд л эргэж хараад яагаад араас дагаад байгаа юм бэ гэхэд мөрдөгч юу яриад байгааг нь ойлгохгүй дүр үзүүлнэ. Дараачийн буудлын дээр автобусанд нилээд сэжиг бүхий нөхөрсөн. Тэгснээ шууд жолооч руу буу толгож сүрдүүлнэ. Тэр нөхрийг сайн харуул өчигдрийн мэдээгээр гарч ирсэн гэмтрэхтэн байна. Лайт нөгөө цагдаад керманаасаа цаас гаргаж ирээд би гэмтрэхтний аюулгүй болгоё. Та надад туслаарай гэж бичиг өгнө. Миний аав бол цагдаа би баг үүний ганцаараа хийсэн ч чадна гэж хэлээд босох гэтэл мөрдөгч өсвөр насны хүүхдийг харсаар байж аюулд орж чадсан гэж доош нь татаад суулгачих. Тэхээр нь та чинь энэ гэмтрэхний хамсаатай юм биш үү гэж хэлэхэд манай хүн гиндээд бичиг баримтаа харуулчих. Холбооны мөрдөг төвчөний мөрдөгч Рэй Ибамацу. Энэ хооронд лайтын юм бичсэн цаас доош унаж гэмтрэхтний анхаарлыг татна. Тэр дөхөж ирээд цаасыг нээж үзэн. Энэ нь үхлийн дэвтрийн цаас байсан бөгөөд гинэд гэмт хэрэгтэн үхлийн бурхан Рюкиг нүднийхээ өмнө олж харна. Зочсондоо түн рүү буудна. Нөлөөлөхгүй болохоор нь гарч гүйж байгаад машинд дайруулж газар дээр нас бар. Лайтын төлөвлөгөө 100% хэрэгжлээ. Гэмт хэрэгтэн чи яг л дэвтэрж бичсний дагуу өхөж араасаа дагаад байсан мөрдөгчийн хөөж гсэн нэрийг мэдэж аав. Харин Рэй нэрээ хэлсэндээ санаа нь зовж эхэлнэ. Гэртээ ирээд 50 байх гэж хичээсэн ч энэ бодол нь түүний толгооноос ерөөсөө ч гарахгүй. Сүүд бүсгүй нөхрөө болгоомжтой байгаарэ. Ирэх 7 өдөр бидний хорин болно. Хагсаа өдөр лам багштай уулзсан шүү гэж хэлнэ. Лайт холбооны мөрдөг төвчөний ажилтны Рэйгийн талаар бодож эхэлнэ. Тэр түүний нууцыг мэдэж бариад авчихгүй гэж байна. Тэгээд өөрийгөө хамгаалахын тулд дараагийн нэгэн зөвүүн төлөвлөгөөгөө боловсруулна. Сүүд бүсгүй лам багштайгаа уулзаж нөхөртөөгөө цуг улбоо авах гээд нөхрийгөө хүлээж байна. Рэй ирснээр ганцаараа ороод уулзчих гэж хэлнэ. Наомич сонин зан гаргаад байгаа нөхрийгөө нэг л биш байгааг мэдэж араас нь дагана. Рэй метронд сууж төгтөй олно. Тэндээсээ богино долгионы станц гаргаж ирээд түүнийг анхааралтайг ихчэн сонсно. Чамтай Кира ярьж байна гэд хажууд нь байгаа хүнийг хорооч өөрийгөө батлна. Рэй ч өөрийг нь алхна. Метронд байгаа хүмүүсийгч бүгдийг нь алхна гэж яагаад түүний тавьсан шаардлагыг биелүүлье гэж хэлнэ. Рэй холбооны мөрдөг төвчөнд ажилтдаг бүх агентүүдийн нэрийг бичээд тогтунд хийж өгнө. Тэгээд метроноос гарч 3 секунд болоод зүрхний шигдээсээр хорвоо гөрхөн. Сүүд бүсгүй түүнийг олж харна. Хайртай хүнийг гинэд алдсан Наоми өөлхөөс өөр юу ч хийж чадахгүй дэ готорч улам их үйлэн. Харин Кира энэ сценээс хүүхний зэрэг мартахгүй болтлоо тогтоож аваад яваад өгнө. Мөрдлийн багийн ахлагч Лайтинг ав хурал хийн. Холбооны мөрдөг төвчөний бүх агентууд бурхан болсон. Цаашдаа манай багт ажиллах нь улам эрсдэлтэй болно. Амь нас гэр бүлээ хайрлаж явдаг хүмүүс эндээс явж болно гэж хэлнэ. Тэр багт Эйлиг багтаагаад ердөө 6 хүн үлдэн. Багийн гишүүд би та чинь өөрөө нэрээ нууцлцоход манусаар туг дахиад яваадах юм гэж уурлна. Тэгсэн чинь ээл бас арайч муухай зам гаргацсан юм уу да гэж одоо туслахтаа тэднийг над дээр аваад ирээ гэж хэлнэ. Мөрдөгчдийг буудалд ирэхэд нэг гөлийнс хөл нүцгэн пес тогтож аав. Нөгөө хэдэн чи энэ нусга бацаа ээл муу юм уу биш юм уу гэд асуухт нь мөнгө гэж батлаав. Тэгээд бид нар шууд ажилд ор. Мөрдөгч ээл танаа өхтөг агентуудын нэрийг та нарын дундаас нэг л задруулсан байгаа. Тиймээс алуурчин Кира бол та нарын мөрдөж байсан хүмүүсийн нэг бос дарлаа гэж зөвөн гогцоо гаргаж ирнэ. Тэдний мөрдөгч радиус ч гэсэн мэддэхгүй хэмжээгээр хомигдно. Ээл мөрдөх багийнханд ахлагч Ягамигийн гэр бүлийн зургийг дамжуулна. Найз залууга нүдэн дээр алдсан Наоми бүсгүй өшөөгөө авахын тулд давхар мөрдлөг явуулж эхэлнэ. Гол сэжигтэн бол Лайт Ягами. Тэдний гэр бүлийг алга толботой эсхийг мэдхийн тулд амьдарч байгаа газарт нь нууц камер болон сонсох төхөөрөмж суурилуулна. Өөртөө итгэлтэй байгаа мөрдөгч үүнийг дуртай зөвшөөрнө. Наоми нөгөө хиний найз өхөн Сёриг олж уулзнаа. Тэгээд хормийнх нь өмнөх өдөр найз залууг нь Кира аасан гэж хэлнэ. Тэр үеэр Лайт айлвжээ цагдаагийн нууц мэдээллийн сангаас өөртөө хэрэгтэй мэдээлэл авчихсан байлаа. Түүний гэрт нь 7 хоног ажиглана гэсэн болохоор тэр алах хүмүүсийн нэрийг өөрчлөөд цаг минутын дэвтэр дээрээ бичээд орхино. Ингэвэл тэднэрт буруу хүнээс ирж гин гэсэн ойлголт төрүүлнэ гэж. Найз өхөн Наомиг лайтер аваад ир. Өнөөх нь хуурамч нэрээр өөрийгөө танилцуулж нөхрийнхөө үхэлд буруутайг нь хэлнэ. Чи намайг алж чадахгүй ээ. Би чам жинхэнэ нэрээ хэлээгүй. Би чиний хэргийг нотолж чамайг шоронд хатаана гэд нэлийн 100 хэл. Лайт гертэ эргэж ирээд түүний өрөөрөө хэн нэгэн зөвшөөрлгүй нэвтэрчээ гэж мэднэ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр түүний хүлээж байсан камер чагнах төхөөрөмжүүд байх ёстой газараа ирсэн гэсэн. Үхлийн бурхан Рюк гэж ганц идэг алмаа авч өг гэж хичнээн хэлсэн ч лайт огт сонсоогүй юм шиг дүр үзүүлнэ. Дэлгүүр явж чипс авахаар гэрээсээ гар. Гудамжинд гараад харин лайт Рюктэй
ярилцаж, яаж өөрөөсөө энэ бүхнийг нэг мөр ангижруулах гэж байгаа тухайгаа ярина. Үүний тулд Рюк камерын харанхуй зоныг олж түнд хэлж өгөх хэрэгтэй. Хэрвээ тэгвэл чамд хүсээд байгаа альмиг ч авч өгнө гэж хэлнэ. Ягамигийн гэр бүл гэрийн эзэнгүүгээр оройн хоол барина. Тэр ч угаасаа гэртээ ирээгүй удаж байгаа. Лайт хоолны ширээнээс босож чипс аваад өөрөө рүүгээ явна. Түүн түүнээс юу хийх гэж байгааг асуухад шүнжин хичээлээ хийнэ гэж хариулна. Зурагтаар харин дахин нэг гэмт хэрэгтэн зүрхний шигдээсээр өөд боллоо гэж мэдээлнэ. Лайт харин энэ үед хичээлээ хийгээ сууж байна. Эл болон гэмт хэргийн багийнхан түүний үлдлийг нэг бүрчлэн ажиглаж байсан ч залуу нэгч сิจгтээ үлдэл гаргасангүй. Тимээс шин гарсан алхахд түүнийг буруутгаж чадсангүй. Энэ явдлаас хойш тэд лайтаас хараага салган. Лайт мөрдөгчдийг маш амархан хуурч чадсан. Хинс тоож авахгүйсэн чипсэн дотор үхлийн дэвтэрнээс тасцаж авсан хуудас жижигхэн зурагт дамжуулагснаар нуусан байна. Харин хэнэлтэй камерны харанхуй зоо яг түүний ширээнийх нь болон дуусч байлаа. Текстэр зурагтаар мэдээ үзэж гэмт хэрэгтнийг хоросон байна. Наоми Эл рүү залгана. Тэр дүнтэй нууц агентийн хувьар ажиллаад нэлээд удаж байгаа. Тэр Эльд би чамд өөрийнхөө амир Лайт Ягамиг алуурчин Кира гэж батлаад өгье гэж хэлнэ. Үүний дараа найз охин Шорин Лайтыг уран зургийн галерейд уулзгийг сонир хоолоогоор хэлнэ. Өнөөхөн ч жаахан сิจг аав. Наоми түүнийг хүчээр эрэлсэн бөгөөд хизээд гохоо дарахад бэлэн хүлээж байлаа. Мөрдгийн багийнхан Лайтын очих газрыг ажиглаж эхлэнэ. Эл би анхнаасаа л Ягами Лайтыг алуурчин Кира гэж мэдэж байсан. Одоо би үүнийг танарт батлах болно гэж хэлнэ. Лайтыг хийсэн хэрэгээ хүлээхгүй бол Наоми Шорийг ална гэж занал хийлнэ. Лайт ширлээл зогсоод. Хүүхэн уурсанда жинхэнэ нэрээ хэлж одоо чи намайг хорооч болноо. Би чинийх гэтэл юу ч болсон. Тэр өөхгүй байгаа л. Гинэт гадаан цагдаагийн тохой дуугарч тэдний анхаарал сарнихад Шори түүний гараас молторч найз залуугаа гүйчин. Харин Наоми түүний араас буудаж амжин. Шори тэр дороо нас орноо. Наоми харин гинэт ухаан орж юу хийснэ хараад архиа зад буудна. Яагаад Лайт Наомиг алсангүй вэ? Найз өхнөө яагаад хүүлчих вэ? Түнд бол нь үзүг байсан. Гэтэл новч нь бүгдийг өмнө тооцоолоод битчихсэн байж таарна. Лайт нөхрийг нь алсан тэр цагаас л түүнийг ч гэсэн хорохыг хүссэн байна. Хормой хийхийн өмнө нөхрийг минь алсан гэж өөрөө хэлсэн болохоор сүм ороод лам багшаасан чихэн нэрийг нь мэдээд авчихаж. Рук Лайттай шатан дээр сууж байхад нь ирж юм ярь. Найз өхнөө чи яагаад хүүлчих вэ гэхэд би түүнийг өөрөө алсан гэж хариулна. Өөрийг нь сิจглээд мөрдөөд байгаа тэр их сүүлнээс алахын тулд найз өхнийхөө өвклийн сценарийг өөрийн гараар бичжээ. Хариуд нь рук чи өвклийн бурхнаас ч адгийн амт юм байна гэж хэлнэ. Одоо Лайтын төлөвлөгөөнд дугуулаг үйлцэн ганцхан хэсэг байна. Тэр найз охины хөшөөг авахын тулд мөрдлийн багт орё гэж ааваасаа гуй. Аав нь юу гэж хэлэх юм мэдэхгүй зогшоотол гаднаас ээл орж ирээд түн зөвшөөрлөг. Тэр гартаа яг Лайтын идэж байсан чипсийг бариад ороод ирнэ. За киноны нэрийг тайлбар хэсэгт оруллаа. Хин ялах вэ? Хин нөхөх вэ гэдэг их сонирхолтой байгаа. Төгсгөлийг нь комент хэсгээс олж уншаарай. Баярлалаа, баяртай.